Сая гаруй хүн амтай дэлхийн томоохон хотуудын нэг Улсын яамаа нийслэл Улаанбаатар хотод завгүй амьдрал үргэлжилсээр. Их хотын энд тэнд инээд хөөр аз жаргал амьдралд тохиолддог олон асуудал бэрхшээлүүд энэ тэнцвүүхэн өрнөнө. Цагтаа уралдаж ажлаа амжуулдаг их хотынхны амьдрал нэг иймэрхүү. Харин нэвтрүүлгийн маань гол дүр болох Болтын гэр бүлд ийм нэгэн өглөө эхэлсэн юм. Харин миний бичиг баримт хаана байгаа юм бэ? Байхгүй наа. Би ч гэсэн байх та. Яг муухай нэртэй юм. Танай нь хөргөгч эвдэрсэн юм шүү. Яана энэ гэр орныг одоо яана? Аава, энэ компьютер чинь болохгүй штэ. Болдын гэр бүлийнхэн энэ өглөөг усан гоожсон хөргөгч, асдаггүй компьютер, ажилдаггүй плит гээд олон асуудалтайгаар эхлүүллээ. Энд чинь бас яаж? Аава, би чи хоцорлоо штэ. Ядаж байхад машин нь ч ассангүй. Ажил сургуулиас хоцорсон эхнэр хүүхэд нь ч дуудлагын таксигаар явж байна. Ойрдоо завгүй ажилласан залуу гэр бүлд ийм асуудлууд тохиолдож л байдаг. Харин энэ бүх асуудлыг хэрхэн шийдвэрлэхээ Болд сайн мэдэхгүй байлаа. Өрхийн тэргүүний хувьд энэ бүх асуудлыг шийдэх нь Болдын үүрэг болоод хоцорч байгаа нь гэнэ. Хамгийн наад байх гэсэн. Аа за. За. Чи юу вэ биш үү? Та за ажил сайн уу? Оо сайн сайн. Танайх энд байдаг юм уу? Манайх энэ байранд шүү дээ. Оо би бас сая энэ байранд нүүж ирж байна. Мэдээлэл олох 1919 50 24 цагаар дуудлага үйлчилгээ авч манайх айл дээр албан байгууллага нүүлгэх болон эвдэрч ихсэн машин техникийг зөөж тэрвэрлэн засварын газар хүргэж өгдөг. Манайд болохоор свет өргөгч, замын эндүү, XG, ковш, бобкат гэх техникийн үйлчилгээнүүдийг бол 24 цагаар очиж үйлчилж үзүүлнэ. Та бүхэн шуурхай найдвартай айл гэр албан байгууллагын нүүлгэлтийн үйлчилгээг авахар бол 1919 50 руу залгаарай. Аз болоход Болд багынхаа найз Тайвнаатай таарсан нь энэ бүх асуудлыг шийдэхэд туслах чухал үйлчилгээг санал болгожээ. Болд энэ бүх асуудлыг шийдэхэд ердөө ганцхан дугаар руу залгаад болчихгүй байх гэж эргэлзсэн хэдий ч найзынхаа зөвлөснөөр 1919 мэдээллийн лавлахын дуудлагын үйлчилгээг сонгон утас цохилоо. Мэдээллийн лавлах 1919 50-ын дуудлагаар машин засварлах үйлчилгээ нь бүх төрлийн автомашины засварын үйлчилгээг үзүүлж байна. Үүнд хөлдсөн, баяжсан машин асаах, эвдэрч гэмтсэн машиныг зөөх, холбогч чирэгчтэй автомашинаар үйлчилгээ үзүүлэх зэрэг таны төмөр хөлөгт тулгарсан бүхий л асуудлыг шийдвэрлэж өгч байгаа юм а. Таны хүссэн газар түргэн шуурхай, найдвартай үйлчилгээ үзүүлэхээс гадна 100% даатгалтай дуудлагын жолоочийг ч та 1919 50-аар дамжуулан дуудах боломжтой. Асуудлыг шийдэхэд ийм амархан болжээ. Болд 1919 50-ын хана тааз өрөмдөж тогтоох, тавилга угсрах, гэр цэвэрлэх үйлчилгээг бүгдийг нь захиалсан байна. Хормын төдийдлэг гэрийг цэвэрлэж, эвдэрсэн тавилга шинэхэн мэт боллоо. 1919 50-ийн дуудлагын үйлчилгээгээр дамжуулан хэрэглэгч та бүхэндээ бид бүхэн офис болон гэр ахуйн цахилгаан бараа, хөргөгч, хөлдөөгч мөн хагас болон бүтэн угаалгын машины засвар үйлчилгээг 24 цагийн турш дуудлагаар чанарын өндөр түвшинд хийж үйлчилж байна. Манайхыг сонгон үйлчилсэн та бүхэндээ баярлалаа. Манай 1950 дуудлагын үйлчилгээнд хамт аз өрөмдөж эд зүйл тогтоох, тавилга, угсрах, хими болон цахилгаан компрессороор үйлчлэх, газар сороо гүйцэтгэх үйлчилгээг үзүүлж байна. Бид таны дуудсан цагт 24 цагаар найдвартай түргэн шуургай үйлчилгээг үзүүлж байна. За, мэдээллийн давлах 1919 50 дуудлагын үйлчилгээ нь айл гэр болон офис дуудлагаар цэвэрлэх, мөн хивс буйдан дуудлагаар цэвэрлэх үйлчилгээ үзүүлж байна. Айл гэр офис дуудлагаар цэвэрлэх үйлчилгээ нь энгийн болон люкс гэсэн төрлүүдээр явагдаж байгаа. Мөн хэсэгчлэн болон бие жигүүрэн цэвэрлэгээ гэж явагдаж байгаа. Биднийг сонгон үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн лавлах 1919 50-ын дуудлагаар компьютер, принтер засварлах үйлчилгээний баг түргэн шуурхай ирж засварын үйлчилгээг үзүүллээ. Мэдээллийн давлах 1919 компьютер, принтер засвар, домофон засварын үйлчилгээ байна. А манай компьютер засвар нь болохоор устгасан файл сэргээх, антивирус суулгах, хэрэглээний програм болон бүх төрлийн софтвер үйлчилгээг хийдэг байгаа. А хардвер гэмтлийг тухайн үед нь оншилж сэлбэг үйлчилгээг нь тухайн үед нь хангадаг. А сүлжээ болно гэх юм бол албан байгууллага болон өрх гэрийн бүх төрлийн сүлжээний доголдлыг арилгаж тоног төхөөрөмжөөр хангадаг. А домофон систем болохоор бүх төрлийн одоо албан байгууллагын цагийн бүртгэл, хяналтын камер, автоматжуулалтыг хариуцаж ажилладаг байгаа. Манай компьютер засвар болон сүлжээ домофон засварын үйлчилгээ нь 7 хоногийн 24 цаг таны дуудлагын дагуу шуурхай түргэн үйлчлэх болно. Байна уу? За, танд баяр хүргэе. Таны бичиг баримт манай олсон гэсэн бичиг баримтын төв дээр 2016 оны 9 сарын 30-нд олдсон байна. Та бичиг баримтаа хүргүүлэх боломжтой. Хүргүүлэх хаягаа хэлээрэй. Тэгээ хүргүүлье. Манайх нарны хороолол. За, таны бүртгүүлсэн хаяган дээр бичиг баримтыг нь хүргээд өгнө. Утсаар нь холбогдож байгаа төчинд дамжуулсан. За, баярлалаа. За. 1919 мэдээллийн лавлахын дэргэдэх бичиг баримтын нэгдсэн төвд маань одоогоор 10,000 гаруй олдсон гэсэн бичиг баримт бүртгэлтэй байна. Та бичиг баримтаа гээгдүүлсэн бол 1919 50 лавлахтай холбогдож бүртгүүлэхээс гадна 15 19 50 тусгай дугаарт өөрийн овог нэр болон эргэлт зүйн дугаараа бичиж явуулахад бид таны гээгдүүлсэн бичиг баримтыг тэр дор нь бүртгэж авах болно. За, харин олдсон тохиолдолд манай бичиг баримтын төвөөс тантай эргэж холбогдож таны байгаа газарт тань хүссэн газарт тань хүргэж өгч үйлчилж байгаа. За, маш их баярлалаа. Бүрхэг үүлийг хөөж нар гарахтай ижил бүтэлгүйтсэн өглөөг гэнэтийн бэлэг цайрууллаа. Мэдээллийн лавлах 1919 50-ын цэцэг хүргэлтийн үйлчилгээг Болд гэргийдээ захиалжээ. Ажлын стресс, амьдралын багахан асуудал түүнийг ингэж бухимдуулсан ч уучлал ирсэн ханихан сэтгэл Сарааг хамгийн аз жаргалтай нэгэн болгон хувиргасан юм. Эрхэм хэрэглэгч та бүхэн өөрийн хайртай дотны хүндээ цэцэг хүргэлт болон бэлгийн үйлчилгээг үзүүлээрэй. Та цэцэг болон бэлгээ сонгоод манайхаар хүргүүлж авах боломжтой. Мөн та өөрийн хүссэн тоглолтынхоо билетийг үнэгүй үргүүлээрэй. Үргэлж биднийг сонгон үйлчлүүлдэг хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Ямар гоё юм бэ хараа. Ёстой гоё болсон юм шүү дээ. Хөргөгч бэлэндэг. Бүх юм окей. За, хайртай гоё хоол идвэл за юу. Хоолоо түр хүлээж маш их сул даа. Цэцэг явуулсан баярласан шүү. Аймар гоё цэцэг байлаа. Таалагдсан уу? Тэр хүлээж. Сайн байна уу? Ноён зоог захиалсан уу? Гөө баярлалаа. Энэ хурдан ирдэг юм уу? За сайхан хооллоорой. Энийх юу хийсэн? Аа бүгдэнг нь хийсэн. Оо ямар гоё юм бэ? Ямар олон яриа? Монгол зоог. Гоё доо. Ийнхүү их хотын амьдрал завгүй өрнөж асуудалтай өглөөг амархнаар шийдэж чадсан залуу гэр бүлийн аз жаргалтай нэгэн өдөр өнгөрлөө. Асуудлыг шийдэхэд ийм амархан болжээ. Мэдээлэл харилцаа холбооны салбартаа үргэлж шинэлэг нь байж мэдээллийн цогц үйлчилгээг хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн 1919 хамт олонны хүргэдэг дуудлагын үйлчилгээг үзэгч танд танилцууллаа. Үзэгч таны заг завыг хэмнэсэн түргэн шуурхай найдвартай үйлчилгээг 24 цагийн турш хүргэдэг гэдгийг дуулгахад таатай байна. Мэдээллийн лавлах 1919 50-ын дуудлагын үйлчилгээг сонгосон танд баярлалаа.